Эрхэм үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Зуны өдрүүдэд зугаатаа сайхан өнгөрүүлж байна уу? Өнөөдөр эхлээд явсан газрын сониноосоо дуулгана, ажил амралт, аялал хослуулан зуны энэ өдрүүдэд бид явсаар байна. Явсан газар бүхэн сонинтой сургамжтай байж, их эрч хүч, урам зориг өгдгөөрөө гайхам. Бас уулзаж ярилцсан хүмүүр нэгийг мэдүүлнэ. Ийм болохоор аян замын сониноосоо та бүхэнтэйгээ хуваалцахыг хичээж байна. За миний Монголын элгэн садан ах トゥ нэрээ та бүхэнд энэ дэлгэр сайхан зуны мэнд хүргье. Би энэ Аранга аймгийн Цэнхэр сумын нутагт байгаа Цэнхэр гүүр гэдэг аршаа зөвлөлийн газар ачнэр зээнэр өр хөвгтүүдтэйгээ сайхан амарч байна. Энэ нутаг үнэхээр сайхан хангаа юм аа. Яагаад чи ингэж хэлж байгааг бол энд байгаа энэ халуун аршаан бол үнэхээр байгаль ижигийн монголчуудад өгсөн их том өглөг буян юм да. Тэгэхээр тийм ч учраас энэ нутгаас төрсөн маш их олон сайхан сайчууд манай Монголын алдар суутай хүмүүсд байдаг юм байна. Энд ирээд энэ түүхийг үзжээ байхад Хөдөлмөрийн Баатар Жамиан, Алдарт Нэхмэлчин Гүнжин лам, Ардын жүжигчин Самбуу, за тэгээд урлагийн явлаач зүтгэлтэн Булган, Эрдэмтэн Чунаг, Соломон, Эрдэнэт гээд одоо манай армийн их нэр хүндтэй генерал Гомсормгой гэх мэтийн их сайхан алдартангууд энэ нутгаас төрж өссөн юм байна. Үнэхээр энэ сайхан нутгийн хүмүүсүүд Монголын алдартай хүмүүсүүд болдго юм байна. Энэхийн үйлчилгээ үнэхээр хангаа газар бол одоо маш ховор үйлчилгээ гэж хэлж болно. Яагаад гэхээр одоо дэд үтс хөгжсөн 24 цагийн цахилгаан гэрэлтэй байгалийн аршаан халуун аршаан бол хэдийдж орж болохоор за тэгээд зам харгуу бол үнэхээр сайхан. Энтхийн хүмүүсүүд бол үйлчлээд бүр үнэхээр сурчсан олон жил ажиллаж байгаа юм байна. Би одоо энд 2 дахь жилдээ ирж одоо амарч зөвлөж байна. Манай гэр бүлийнхэн өр хүүхдүүд маш их баяр талархалтай байна. Яагаад гэхээр ийм сайхан хангаа ийм сайхан одоо энд чинь дутуу юм алга да. Нэг одоо байгалийн унган одоо төрх хэвээр хадгалчихсан. За тэгээд энэ их олон хөлийн газар болсон юм байна. Энд ч одоо Япончууд, Солонгосчууд, Европынхан за тэгээд манай энэ Оросын холбооны улс бүгдээр хятад улсын жуулчид, зочид одоо их ирдэг юм байна. За тэгээд манай төрсгийн одоо удирдагчид манай ард түмний олонний тань хүмүүсүүд бол ер нь хэдэн сарын өмнөөс л захиалга өгчдөг болтой байна шүү дээ. Тий. Тэгэхээр бол энд бол ирж амраад сувлуулаад ингээд сурцуулсад их байна. Одоо энд гэхэд би Монгол улсын Хөдөлмөрийн Баатар ардын багш гавьяа тасгалж насан тогтохгүй Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн манай нэр сэтгүүлч Дайрема гэх мэтийн одоо олон хүн энд амарч байгаа та тааралдаж бас бид хууч өрнүүлж байлаа л да. Тэгэхээр энэ их сайхан газарт бол та бүхэн тавтаа морилж одоо байгалийн сайханд бол алжаадаа тайлж байхыг бид одоо хүсэж байна. Энэ сайхан хангаа бол одоо та бидэнд бол байнгын нээлттэй юм байна гэж талархалтайгаар бахархалтайгаар өгүүлэх байна. Тэгэхээр би 1980-ад оны ихэр бас энэ Аранга аймагт бас ажлын далмаар ирж энэ Цэнхрийн халуун аршаантай бас танилцж байсан юм аа. Тэр үед бол одоо маш сайхан шилэн дарлага дулаан цэцгийн ногооны дулаан байртай тэгээд өвөл сайхан шин өргөст гэм улаан лоож амталж ингэж байсан. Тэгээд энэ нутагт дахиад одоо ирж амрахад бол
илүү их сэтгэл хөдлөж байлаа л дээ. Ийм амралтыг бол ингэ сайхан сувл амралтын одоо ийм сайхан байр болох гэдэг Wires Construction компани ерөнхий захирал Монгол улсын төрийн шагналт гавьяа төрөлөгчийн доктор Баян сайхан түүний одоо хамт олон ах дүүнрүүд бас энийг одоо гэвийн сайхан ажиллах их тусалдаг юм байна. Үнэхээр ажилсаг эмэгтэй нэлт бизнесмен хүн энэ мэтийн одоо ард түмний сайхан зориулсан амар сувлийг байгуулж ажиллуулах, хэвийн ажиллуулах гэдэг чинь бол нэг талдаа их нэр төрийн хэрэг юм, нөгөө талдаа бол одоо олон түмэнд хүргэж байгаа их буян юм л да. Баян сайхны би нэг ярилцлагыг уншиж байсан. Сон дээр бичсэн байсан. Таны одоо хамгийн хүндэлдэг, хайрладаг сайхан юм юу вэ гэсэн чинь тэр сурвалжчдын асуултанд цагаан цас гэж хариулсан байсан. Үнэхээр одоо тийм цагаан өнгийг, ариун юмыг бэлэгддэг. Олон одоо ах トゥ олоола өнөртгөн одоо ачтай нэртэй үргөгдөөдтэй аав ээжтэй тийм л одоо хүнлэг эмэгтэй хүний амнаас гардаг тийм сайхуугийг хэлсэн байсыг би олон жил өмнө уншаад маш хүндэлж байсан л да. Тэгэхээр ийм одоо амар сувлын газар ажиллуулна гэдэг бол тэр бизнесмен эмэгтэй одоо хичээл зүтгэл сэтгэл одоо их орсон сайхан ажил юм да. Энэ сайхан ханга тавхан харж байгаа мал сүрэг дураараа бэлдсэн ард түмэн их чөлөөтэй энэ дамрагчид бол сэтгэл хангалуун амар сувлуулж байна. Энэ амралтыг эдийн зэргийн байгалыг унган төрхөөр нь авч явахад энэ амар сувлын ажлыг явуулж байгаа гүйцэтгэх захирал Монгол улсын боловсролын тэргүүний ажилтан Ахмад багш, за спортын мастер Баян жаргал багш маш хичээл зүтгэл гаргаж удирддаг юм байна. Үнэхээр энэ багш хүн, тамирчин хүн, эцэг хүн, өвөө хүний одоо тийм халуун сэтгэлээр энийг авч явдаг учраас үнэхээр энэ их буянтай юм аа. Үнэхээр нэг юмд бол тийм чин сэтгэлээс ханддаг ажилсаг ийм хүний шинж бол хараа эндээ бол танигдж байх юм. Өглөөр тусаад дөнгөж өөр одоо хаяараад нар мандаж байхад босоод цэвэр агаарт гарсахад л аль хэдийн Баян жаргал багш түүний хамтран зүтгэгчид бол аль хэдийн амар сувлын ажилда бэлтгэл ажилда орсон байх юм. Ийм одоо сайхан амар сувл байна да. Энэ Баян сайхан хангаач нь бол ер нь олон халуун аршаантай юм да манай Монголын. Шаргалжуутын халуун аршаан гэж байна. Жишээлбэл одоо Кетроны халуун аршаан гэж байна. Тэгэл одоо энэ Синкрийн халуун аршаан дандаа газрын хүнээс оргилж байгаа. Үнэхээр маш их энергийн хүчин чадалтай. Одоо нөгөө дэлхийд алдартай Карл Бар шиг одоо ийм том аршаануудтай ангаахын ид шидэн бол одоо тэнцвүүц. Ийм сайхан одоо байгалийн өгөөж буян шиг юм да. Ард түмэн хязгаарнаас шинэ аршааны ид шидийг мэддэг учраас бол одоо ингээд эхэнд нь усгаж лусаддаг хангаа дэлхийг хамтд нь байрлуулдаг. Одоо өнөөдөр дэлхийн бие тус өвийн нэг том өвөр бүртгэгдсэн монголчуудын уул авааны тахилах зан үйл хүүхэд залуучуудад одоогийн экологийн боловсрол гэдэг хуучин цагаар бол байгаль ижийг хайрлж хамгаалах тэр сэдвийг бол энэ байгальтай нь холбож хүүхэд залуучд толгодог юм ардын сургууль хүмүүжүүд маш өвлөмжилтэй манай ард түмэн. Энэ өвлөмжлийг одоо өнөөдөр 21-р зуунд дэлхийд дахин үнэлж ЮНЕСКОгийн бие тус
соёлын өвөөр баталгаажуулан дархлааж одоо байна да. Тэгэхээр одоо дэлхийн өнцөг улам бүрт байгаа миний Монголын элэг нэгт ахын дүүс минь эх орондоо ирж энэ сайхан байгалийн тансаг сайханд алжаал юу гаан тайлж их нутагтаа гаан таньцж элэгэн садантаа гаан уулзаж байнга одоо холбоотой байхыг ийм одоо сайхан хангаа дэлхийг баярлуулах, гамнах, хайрлах, хамгаалахад гар бие оролцож явахыг одоо би багш хүний хувьд, ах хүний хувьд бол бас та бүхэн зөвлөх байна. Ингээд одоо манай дэлхийн өнцөг улам бүрт байгаа монголчууд сэтгэлдээ Монгол эх орноо тэхийн хажуугаар энэний тусын тулд юу хийх вэ гэдгийг бас давхар бодолцож байхыг одоо багш хүний хувьд, өвгөн хүний хувьд дахин одоо сануулах байна да. Тавхтайгаа бас зэгэр дэлгэцээ бас таашгаад их баяртай байна. За өнөөдөр их сонирхолтой өдөр болж байгаа юм байна. Сараа ягаад гэх юм бол одоо Хойтынгийн одоо 20 оны Олимпийн тоглолт 7 сарын 24-нд нээлттэй. Тэгээ яг одоо ингээд нээлт хийх өдөр маань жилийн өмнө энэ одоо бичлэгэнд хамааруулж байгаа одоо би одоо их бэлгшээж байна. Хойтын эдийн бол биднээс Токиод одоо нээлттэй ажиллагаанд ороход одоо явж яхнэ. Монголын одоо шилдэг тамирчид Олимпийн медалийн төлөө медаль авахын бэлтгэлийг базаагаад очсон тэмцээн одоо маргааш эхэлнэ гэдэг одоо ийм их сонин түүхт нэг жилийн өмнө болж байгаа их онцлогтой байна. Тийм учраас одоо үнэхээр одоо ийм сайхан арангаа бол одоо бас манай монголчуудын бөхөөрөө, мориороо, байгалаараа бүх юмар одоо бас монголчуудын дэлхийн ихний аялал жуулчлалын сонирхлыг татсан ийм сайхан нутагтай ийм аймаг. Тэгээ өнөөдөр биднес энд ирээд бас одоотойгоо хамт, одоотойгоо найзуудтай хамт ингээд Арангаа аймгийн Цэнгэр сумын жигүүр одоо ирээд одоо ингээд маш их сайхан алжаалан тайлаад 2-3 хонж байна. Тэгээ Хойтынгийнхан хамгийн гол нь одоо бид одоо спортын учраас маань нэг жилийн өмнө ингэж ярьж байгаа. Эргээд бас нэг сонсоход сонирн байх бах. Харин би бас улсын үндэсний шгшээгийн засаж болох чавд бас өөрийнхөө бодож байгаа прогнозон бас ярих гэж бодож байна. За энд бол манай Монголын тамирчдаас бол Олимпийн одоо ирэх бол нэг 35-аас 40 хүн бол авах хаа. Спортын 4-5 төрөлд. За эндээ бол манай тамирчид маань бол цагаагаар одоо их ойролцоо, цагийн зөрөө байхгүй ойрхон учраас Японд бол одоо 2008 оны 11 жилийн өмнө одоо авсан Олимпийн амжилтыг одоо бас дахин одоо баттгах болов гэсэн ийм одоо таамаг дэвшүүлж бас тийм хэмжээний бэлтгэл бас одоо сангаж байгаа болов гэж одоо бас ингэж бодож байна. Тэгээд одоо жудо өхөөс, чөлөөт өхөөс, за боксоос маань одоо бас Олимпийн бас аваргууд үргэлжлэн төрөх хаа гэдгийг одоо бас таамаглан үргэлжлэн хэлж байна. Тэгээд одоо энэ сайхан уулстай ийм сайхан хангай газар маань гэж бас бэлгшээ хэлж байгаа явдал маань бас бэлэгдэх болтугай гэдгийг бас өнөөдөр хэлгээ таатай байна. За ингээд одоо монголчууд бол дэлхийн альж твд, альж оронд олноороо, буйноороо сурч боловсрч амьдарч ингэж одоо яваа. Жишээлбэл Америкт одоо миний 2 хүүхэд охин маань амьдарч байна. Хөргөдүүд маань. За тэгээд одоо бас миний шавнар бас одоо энэ тэнд маш олон газар одоо амьдардаг. Их спортын орхиод зодог тайлсан ханараа бол төв дэлхийн альж орон гүрэнд бол олноор амьдарч байгаа. За Америк төвд байж байна. За Европ төвдөр бол маш олон манай тамирчид байдаг. За тэгэл одоо хаал бол хаана одоо монголчууд олноор ингэж сайхан амьдарч боловсрч ингэж одоо бас хүний зэрэгтэй Монгол улсын нэрийг гаргаж ингэж сайхан одоо хөдөлмөрж ажиллаж байгаа юм сайхан олон шавнар байдаг. Тэгээд энэ шавнартаа бас би энийг далимдуулчихаас мэдрэг гэж бодож байна. За мөн бас Америкийн нэгдсэн улс бол миний ачцэнэр бол олноороо төрсөн тэнд. За мөн одоо тэнд
сурч байна, боловсрч байна, амьдарч байна зарим хүүхдүүд байна. Тэр хүүхдтэй одоо бас энэ сайхан Арангаа аймгийн энэ сайхан үзэсгэлэнтэй сайхан байгальтай газраас хүүхдүүдтэй бас халуун мэдлэгээ төвшүүлж байна. Хүүхдүүд маань сайн явцгаараа эвтэй найртай, биеиндээ тустай ингэ сайхан явцгаараа гэдгийг бас яриж байна. За баярлалаа. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээллийн нэгдсэн төв orlo.com. За сайн байцгаана уу. За энэ жил ингээд нутагтаа ирчээ тэр тусмаа аавынхаа төрснөд өөрөө уугуул нутаг тосон зингэл одоо амарчаад одоо буцах замдаа архан гэж чигээр сүнэ халуун арсанд амраа явж байна. Ингээ манай гэр бол Шведийн хаад улсын баруун үеийн Göteborg хотоос ирсэн. Би одоо тэнд 18 жилдээ ажиллаж байна. Манай гэрээлийн хүн Эма Бадрах. Манай том хүн Кевин Карлан дээр Швед хүүхдүүд дараа дунд хүмүүс бат ирэхэд аандаш бат дээр Эрик гэсэн одон байдтай. Айгэл гэрүүлийн хамтаар их орондоо ирээд сайхан Монголынхан байдлуудыг үзээд энэ том жуулчлалын баазуудаар яваад дээр нь сайхан байгалийн гой цогцруудаар явлаа. Үнэхээр бол гайхалтай баг дэлхийд одоо байхгүй хийж болохоор сая газар очлоо. Улаагчийн хардуураад одоо ус, илс манхан, тал хэр нутаг, оймод, уул, хад нэг дор цогцсон газар байна гэдэг бол арай бас энэ их гоё санагдлаа. Тэгээ хүүхдүүд эсэн дээр анх удаа уулгаж үзлээ. Тэгээд тэр дээр зогсож байхад бол илс мангатаар явж байгаа эсэн донд одоо нуур байх юм. Энэ бол бас гайхалтай. Цаашаа манай нөгөө групп маань мухтын гол руу явлаа. Тэд гэсэн чи 9 доороос гол ус гол Uvshen гэдэг гайхалтай газар байх юм байна. Энийг мэдээгүй юусан энэ жил үзээд бас сэтгэл өндөр байна. Мөн энэ дэснэх төрийнхээ их наадмыг үзлээ. Бас 9 дээрээ бас аавыгаа асаж тонлоо гэх. Мөн ирээд байгаль хөдөө гадаа явлаа да бас ихнийхээ төрснөтөд 100 хараад очлоо. Энэ хөдөө гадаа явж амарч байна да хүүхдүүдээ Монгол орны ёс заншил уламжлал нүүдэлчдийн соёл ямар байдгийг бодтоор нь үзүүлээд харуулж явсандаа бас сайхан байна. За бүгдний өдрийн мэнд төргий. Их орондоо ирээд тойрон аялал хийгээд маш сайхан байна. Төв аймаг ар уур хангаа завхан гэд тойрон аялал хийлээ. Нэг аймагаар хэд хэдэн газар буудлаа. Гэр бүлээрээ ах トゥ амар садан ураг садан гараа ээж аав нартайгаа маш сайхан аялж байна. Хүүхдүүдтэй Монгол ахыг утгаар нь харууллаа. Хүүхдүүд маань эхлээд л ерөөсөө үнэр аваад хамраа шимхдэг гэсэн бас сүулдээ дасаал тэр дундаа хөл нүцгэн гүүгээд Монгол ахуйтайгаа бол маш ойрхон боллоо. Их сэтгэл өндөр нэмзэн ирсэн дээ. Миний нэр Монгол гоё. Тийм Монголд гоё юм тийм. Миний хүү сэтгэл маш өндөр байгаа. За манай хоёр дахь миний нэр Амбат ирэхэд Монгол гоё тэр биш витэрч. Миний идэр би дотлонастай биш витэрч Монгол гоё. Миний хүү эдрийн голоор явлаа. Эдэр гэдэг нэртэй эдрийн голоор явлаа. Тэгээд эдрийн голоор тий эдрийн голоо үзсэн тийм ээ. Шивэд ямар шиг маягтай амьдарч байгаа юм. Би тэнд бол хотын анхны Монгол. Тэнд одоо 19 жилдээ амьдарч байна. Одоо тэнд очиод ёстой юм л хийсэндээ одоогийн байдлаар монгол хэлний их хэлний багш гэдэг усаас байдаг тэр багшаа хийж байна, орчуулгаа хийж байна. Дээр нь шинээрсэн монголчуудаа суурьшлын хөтөж гэдэг ажлаа хийж тусалдаг. Мөн тэндээ бас олон нийтийн ажлыг хариуцаад Швед дэх монголчуудын холбооны баруун үеийн салбар зүйлээ давхар хариуцсан, шагааныхаа асуудлыг бас давхар хариуцсан. Тэгээд тэндээ ажилч хөдөлмөрч бас монголчуудаа чадал хэлийнхаа тусалж, монгол соёлыг сурталж, наадам, шагаан тойроо байнга хийхээр л гэж явдаг да. Швед байгаа монголчууд бол бас одоо анх эснийг бодвол маш өргөн өөрийн гэсэн том компани, том төрийн ажил орхон бол ороод ихэнх нь бол ажилтай байдаг. За нэг том хэлэх юм бол Стокгольмын бүх шишиг монголчууд бол ер нь атгсан байдаг. Ямар нэгэн байдлаар Монгол ажлыг хүсвшгүй байдгүй. Одоо том компани байгууллагууд их бэлэн болсон. Наадам бол одоо бараг л жижиг
сумын том наадмаас том хэмжээний сайхан наадам болдог. Жил олон сайхан үйл ажиллагаууд явагддаг. Манай байгаа хотод бол ер нь бүгд ажилтаа дөө. Яг тэр зарим нэгэн бичиг баримтлагийн асуудал болоод цагаач тэр их асуудал байгаа. Ер нь бол ихэнх нь одоо ажиллах хэрэгтэй ажиллаа хийгээд амьдраа. Шведийн нэг даваа талын онцлог нь болохоор ажлын эрх болгодог. Цагаатчаас зүүн гэсэн хуулийнхаа дагуу ажлын эрх болгодог. Тэгэхээр Шведд бол ажиллаж байгаа хүмүүс бол ямар нэгэн байдлаар бол тодорхой хугацааны дотор бүгд ажил амьдралтай байдаг. Ажилтаа болдог. Ажилтаа өнөдөө энэ баруунд бол бид нар ямар нэг амьдрал аваа явдаг. Огт ажилгүй тийм хүмүүс бол байхгүй. Яг дөнгөж 9 усууд их тооцоол. Дээсэл тэнд бүгд ажилтаа. Юу ажил бол одоо бүх төрлийн ажил хийж байгаа. Голцоо ресторан, очт буудал. Одоо зарим нэгэн агуулгуудад манайх бол одоо сайн байна. Нэг сайхан юу гэхээр Монгол ажилласан газар тэд ямар ч үнийг иргэд очоод дорно. За эх оронтойгоо хэр холбоотой вэ тэнчнээс? Эх оронтойгоо одоо Монгол байгаа шиг холбоотой гэж болохоор доо цагийн зөрүүнүүдэд өөр байдаг. Facebook гэж нэг байна, Messenger гэж байна, уцаар ярьж байна. Тэндээ монголчуудынхаа Монгол телевизүүд байнга үзэж Монголын тухай мэдээллүүдийг байнга авч байна. Зарим тохиолдолд Монголд байгаа монголчуудаас илүү түргэн мэдээлэл аваад ахшаа байдаг. Аав ээжтэй бол байнга холбоотой байдаг. 2 жилийн өмнө бид цагаан сараас аавчтайгаа золгосон. Энэ жил одоо 100 ирж байна. Хүүхдүүд аваад сайхан 100 Монгол гэдгийг бол хүүхдүүд нэрээ том бүсэс тэргүүлж явж байна да. Би одоо тэнд очиод эхлээдүүл яг одоо бас нэг өсөг сурдагтай адилхан цэвэрлэгээний ажил хийж гисэн. Тэгээ одоо бол мэрэгчлэрээ ихтэнхээ ажлыг хийж байгаа. Шведд очсондоо маш сэтгэл хангалуун байгаа. Хүүхдүүд маань тэр сайхан орчинд өсөж төрнж байгаад их хэс. Баяртайгаа одоо давхар бас хүүхдүүдтэй Монгол ах уу, Монгол соёл, Монгол хэлийг хөдөлгөх юмсан гэж маш их хичээж байгаа. Тэгээ боломж олдвол ер нь гэр бүлэрээ л өндөө Монгол руу ирэхийг зорддог хичээдэг. Тийм ч учраас цагаан сараар ирж хүүхдүүдтэй Монголын өвөл, Монголын цагаан сарыг харуулсан. Одоо бид нар бас том болсон. Тэгээд Монголын 100 жинхэнэ хөдөөгийн амьдралыг ингээ харуулж явж байна. Наадам, хөдөөний наадам ямар байдгүй, Монголын наадам ямар байдгүй, хүйд олон удаад очлоо. Хүн бас ирээд ингээд одоо миний хувьд олон жил амьдсан гэж хэлэхэд зарим тохиолдолд өөрөө бараг жуулчин шиг болчихсон байна. Монгол их сайхан хөгжсөн байна. Зарим нэг хот маань одоо танигдахгүй, мэддэггүй газруудаар их байна. Ярихаар одоо хуучныхаа яриад шинэ нийлүүл нөөцсөн олон сайхан байлаа. Тэгээд тэр хөгжсөн. Сая хамгийн сүүлийн жишээ хэлэхэд хүүд олон удаа их тайгчдуудаа аваад тавтаа тэр бол бүрэн утгаараа тийм тодорхой хэмжээний бичил парк болсон байна. Их сайхан болсон байна. Хөгжил бол тодорхой явж байгааг би харж байна. Энэ бичлэр яг Монгол улс Мандбатахын хоо одоо дэлхийн энэ буудлууд энэ юу амагтай газар дэлхийн хэмжээний хүрх хэмжээний одоо ахуй үйлчлэгийн соёлтой болох байхаа гэж би одоо дотроо найдаж харж байна. Тэгж өсөн дэвшээ гэж хүсэж байна. Quite quiet and beautiful place. It's pretty wild, no really big industries everywhere and yeah. Okay. Хэлэн чанад эндээс сууж байгаа монголчуудад дандаа тэлхэд Монгол улсын соёлоо Монголынхаа соёлыг түүчүүл өгүүлэх гүйцэж яваараа Монгол эдгээр бахархаж яваараа сайхан эх орнд осоочвол гэж би хэлмээр байна. Бид одоо хэлийн чандад байгаа ч гэсэн бүгдийнхэн сэтгэлд Монгол гэдэг үг Монгол эх орон бүр зүрхэнд нь байдаг. Улс ор маань хөгжиж байна. Аль болох одоо бид нар ирснээр сайн сайхан юм олж харахыг хичээж байна. Үнэхээр хөгжсөн байна. Одоо хинч ирсэн гэсэн эх орондоо бол бүгд сэтгэл хангалуун байх хаа та нар минь боломж олоод үр хөвгттэйгээ ирж байгаараа л гэж хэлмээр. Jag går älskar inte för jag är 8 år och Erik som är så noob på fotboll och Frölunda suger sämst. Шведээр ярьчлаа. Хоёулаа хөл өмгийг клубт явдаг. Очоос яхаа шведээр клубнууд бол Монгол хүүхдийн төрийн нэрийг гаргана гэсэн утгаар ярьж боллоо. Хоёр ондоо клуб болохоор тэрийг л орно. Тэрийн хоорондоо ярьж байна. Баярс Construction үзүүлж байна.
içde huredirde de huçin hange gavin tirteges zarrodirde de hangemi hangaminde seho hurhalsin murodulmin husdin tenher çigurminde şüvet mankhın oğlundan yara birde de huçin soğudun tinker arşana sana birde de hangemi eko bayın sakın hangemi hurhalsin murodulmin husdin tenher çigurminde davara dola birde de huçin bindu hodo sanılsa digidedirde de tandabi eko bayın sakın hangaminde seho hurhalsin murodulmin husdin tenher çigurminde husdin tenher çigurminde Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com Дэлхийн ингээр тархан суугаа монголчуудаа Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз өөр Монголын урт тоцох орноос мэдчилж байна. За сурвалжлах баг маань Uvshen хотод байрлах шар мөрөн гэдэг газар хөрөлцөн ирээд байна. Тэгэхээр яг бид бүхний одоо энэ хүү ард харагдаж байгаа энэ хүү гүр маань 7 км-ийн урттай. Бас одоо энэ доор харагдаж байгаа ногоон байгууламж нь 2005 оноос энэ хүү ногоон байгууламжийг барьж эхэлсэн. Өмнө нь бол цул ээлс байсан гэдгийг эцээ байгаа хүмүүс тайлбарлаж байна.
Одоо бид бүхний ард харагдж байгаа энэ хүү Чингисийн өвшөө маань бас Өвхөн хотод бас нэгэн үзэсгэлэн цагаан зохицлын орлон баригдж байгаа байна. Яг одоогийн байдлаар бас барилгын ажил нь түр хугацаанд зогссон. Энэ хүү Чингисийн өвшөөнд хүрэхдээ бас агаарын дүүжингээр бас хүрэх боломжтой. Гэсэн хэдиж одоогийн байдлаар барилгын ажил зогсон хэдиж бид бүхэн энэ хүү Чингисийн өвшөөнд хүрч чадахгүйгээр замаасаа буцгаар болж байна. 这是我们那个甘达尔生态文明景区，这个景区是目前是3A级景区，它主要是以这个山上的这个成吉思汗的半神像，完了山下面有一个游客中心构成。它这个半神像的面积是2万多平米，目前外面的主体建筑和外挂铜板已经都建设完毕，正在进行这个内部的设计和内装，预计是今年年底可以全部内装全部结束，然后对外开放。 Алны алж харж байгаа болохоор Гандир уулны зугаачлалын орон маань Өвхөн хотын Гандир уулын зугаатлалын орон энэхүү зугаатлалын орныг болохоор 2014 оноос эхэлж байгуулсан эдлэг талбай нь болохоор 20,000 метр тий квадрат метр. Тэгээд энэхүү газрыг болохоор өнөө жилийн сүүлчийн үеэр ашиглалтад оруулна. 那个将来我们乌海的这个，我们刚做了一个乌海市那个全域旅游规划，我们未来的发展目标就是以这个 乌海湖和山，我们统称叫环山湖为主，这是我们打造的亮点。而且这个我们的山和这个水，黄河完了沙漠结合起来，这是我们特有的这个景色，也是还有一点就是我们这个城市和景区是融合的最好的。我们叫山海沙城，这块的话是从我们这个城市或者从我们住宿的酒店到景区是可以说是最近的距离，10分钟从酒店到就可以抵达景区。 所以我们将来会在这方面加大力度，去投资，去把这个景区都做起来。 Ухааны бүхэл зугаатлын газар ихээр уул байна, гол байна, дахиад цаана элс байна, дахиад хот байна. Энэ дөрвөн цогцыг нийлүүлээд Ухааны бүх хэвчээний дотор зугаатлын орныг хөгжүүлж байгаа. Тэгэхээр энэ оронд хөгжүүлж байгаа гэхээр одоо энэ Гандир уулыг тойроод нуурын улам усын татаад энэ хөө Гандир уулыг тойроод бүр ус болгоно. Тэгэхээр уул тойрсон устай энэ сайхан хот болгон хөгжүүлнэ. Гандир уул болохоор улсын 3А дисийн зуучлалын орн, манай улсын аял зуучлалын орн. Тэгээ манай хамгийн сайн нь бол 5А дисийн. Одоо Гандир уул болохоор манай улсын 3А дисийн. 甘达尔山可以说是我们一个旅游的地标性的建筑，将来它的建成以后，对我们吸引游客和我们的经济社会发展都会有很大的这个贡献。一个方面是能吸引游客，发展我们的旅游业；再一方面也可以促进这个民族团结。 Гандир уул болохоор нэг талаар үндэсний бүлхэмдлийг ахиулж чадна. Өөр Монголын ертөнцийн орн болохоор монголчууд бас олон байдаг. Бас нэг талаар нь болохоор их Өвхөн хотын маш онцлогтой зуулчлалын орн болно. Тэгэхээр одоо Монгол онцлог гаргаж улам олон аял зуулчдыг татж авчихын төлөө байгуулсан. Хойштоо одоо энэхүү газраар суур болгож, энэхүү онцлогоо нь улам довойлгож, улам човойлгож, тэгээд улам олон аял зуулчдыг нааш татаж авчирна. Лёжэнжин. Өвхөн хотын аял зуулчдын байгууллагын орлогч дарга Лёжэнжин нөхөр. I come to China because I met my wife 10 years ago. My wife is Chinese. So I came here, and when I see the place of Wuhai, I say, wow, this is a good place to make good wine, I really believe. So the boss said to me, do you want to stay at winemaker? I say, okay, I stay. And now, 10 years after, I'm still here, and I think I will stay all my life. What is the secret of good wine? Is the real secret is to have passion, love. Same story is love, you know. The quality of the wine is in the vineyard, so we care a lot about the vineyard to have good grape. Because if you have bad grape, you make bad wine. Good grape make good wine. After making wine is not to mix. You know, you have different grape. Cabernet Sauvignon, Merlot, Cabernet Garnish. Don't mix the parcel. Make different fermentation. And then after you have good wines. And after, the French barrel.
put the wine in the French barrel, and this is okay, you can make good wine. Өвөр Монголын өнөөдөр ажилласан Монголын сэтгүүлчид байгаа тийм бүгд 19 ирсэн юм ба. Энэ Хэтэд Монголын энэ хамтарсан сурвалжлагын ажлыг бол одоо өнөөдөр бид 2 дахь удаан зохион байгуулж байгаа. Одоо хөрвөө өнөөдрийн таны 7 хүний багийн бодвол 3 дахь удаа хэлбэл ихтэй бид бүх одоо бүх жилээр бол бид 5-аас 8 удаа юм 10 удаас болж магадгүй. Энэ танаа ангарсан байлгүй. Төрөөхөн бол одоо Монголын ерөнхийлөгч Хэтэд улсад ажиллаад манай улсын төрөглөгч Шижимэн дараатай уулзсандаа. Тэгэхээр хоёр улсын нэг гадаад хэрсаны сайд болвол гэрээ бичгтээ гадна бичгт ажилласан байхгүй юу. Тэгээд Бомдод Монгол одоо хоёр улсын дипломат харилцаа байгуулалтад алжирын зургалж бол 70 талын ажил хийх төлөв байна өнөөдөр зориулсан. Тэгэхээр 70 ажлын дотор болвол хоёр орныг хамтарсан сурвалжлагын ажлыг зохион байгуулах дотор нь агуулга багтаж байгаа. Тэгэхээр энэ сэдвээр бол одоо бид нь бол энэ маш олон ажил хийнэ. Тэгээд хоёр орны арт түмний хоорондоо нэг нэгнээс ялгаж явна. Тэгээд хамтын ажил болон гүнзгэр бол нурцэг хэлцээхэн орж чадах нь ийм золон зорлогтой. Тэгэхээр манай өнөөдөр одоо Баян нуур алагсаа тийм уухай гэж явсан айны донд бол танаа мүцэг ашдаг. Цаана гол тодроо нэг сэдв байгуул манай худаа хажах ардын амьдрал ядуурлын буурлаг сугам цаашрал одоо байгаль орчин хангуй хөгжүүлж байгаа ашиглаж байгаа. Ийм гол сэдвүүд байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол одоо энэ Хятадулсаас одоо Монгол улсаас суралцах зүйлүүд маш их байна гэж сэтгүүлчид бас харж байна л да. Тийм тэр тусмаа одоо энэ хүлээжгэн хөгжлийн талаар таас одоо энэ гой цөл байсан газрыг одоо хөгжүүлж одоо ногоон байгууламж барих хот одоо суурин байгуулах ийм ажлуудыг одоо ер нь ийм хурд хугацаанд хийж энэ туршлагаас бас Харны хэд бол ер нь манай улсын талаас нь хэлэх юм бол одоо Шижимэн дараагаас ингээд голголгоос энэ хятад төр засгаас бол бодлого чанга нарийн бодлого тогтоосон байх уу. Тэгээд тогтоосон бодлогонд заавал хөргөжүүлнэ. Бүр 10 ясаар хөргөжлөг яттэй. Тэгээд энэ төрөвөн тогтоотой суулбар бол заавал бүх хүч, бүх сэтгэлээр санаа сэтгэл нэгтгэж ягаад ажлаа хийдэг. Тэгээд энэ төлөө болоод жишээл байгаль орчны хамгаалалт бол маш олон нарийн дүрм тогтоол байгаа. Энэ дүрм тогтоол хэн ч өшөөж болохгүй заавал биелүүлэг яттэй. Хэрвээ биелүүлэх бол тэр хүнийг одоо ажлын хүн хүмүүрэн хийсэн алдаа дутгалын хүн хүмүүрээ шийтгэл өгдөг. Тийм нарийн цанг тогтоол байгаа. Зарим нь одоо 5 жилийн төлөвлөгөө, зарим 10 жилийн төлөвлөгөө, тийм олон жилийн төлөвлөгөө байгаа. Зарим нь жилдээ завар хийх явтай. Зөвхөн энэ нуур ус энэ гол мөрн богорч байгаа юу тийм ээ. Цөвөр 10 байна уу юу. Энэ усны цаана зөвхөн үйлдвэр ор хэнэ дээр богор тийм цөвөр бас ус орж ийнэ гэж чөлөөд ярихад тийм ээ. Эсвэл энэ газрыг оруулаад байгаль орчны өвдөж ийнэ юу. Уул ахигаас болоод байгаль орчин муудаж байна уу юу. Иймэрхүү олон жилийн нарийн тогтоол байгаа. Цаашлуул одоо бид өвс уучаар яаж хамгаална. Энэ өвсөлчөр дээр хэрвээ мал тэжээгээд тийм мал арчлаа болохгүй бид мал арчлаанд зогсоно. Энэ өвсөлчөр дээр эсвэл одоо тариа газар хагалж болох уу хагалж болдоггүй. Тийм ээ. Уул орхи өвдөж болохгүй. Шижимэн өөр ярил одоо энэ хуг талаа өвс ногоо юу ч гэсэн бэлээ. Тийм одоо уул орхи тийм ногооноор байх хэсэг тийм шаардлагатай. Ногоо нь бол одоо хөвмдөг бол хуг өвс бол одоо ер нь одоо алт мөнгөтэй адилхан гэдэг тийм шаардлагатай байдаг. Байгаль орчны хамгаалал бол өөрийнхөө амь насаа хамгаалж явахтай адил чуул үжих хэрэгтэй. Өөрийнхөө нүднийхэн чигчгээ шиг чуул үжих хэрэгтэй гэдэг ийм шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ бол бодлого чанга мөртөө бодлогоо заавал хөргөжүүлж байгаа. 7 хоногийн турш Монголоос бол 19 сэтгүүлч мөн одоо өвөр Монголоос одоо сэтгүүлчдийн хоорондоо хамтарч ажилласан энэ одоо хэр амжилттай аялал болж бас гэж өдөрлж байна гэж та дүгнж байна. Миний ботгоор бол одоо ер нь өнөө данаа баг бол ер нь би доторонд хоорондоо ярьдаг да. Манай багийн хүмүүс бүр ажилсаг тийм ээ аржилж борог зүгэн тэгээд даруу шодрог тийм ээ ийлсэн гэдэг ажил гэж чирмээсэн хүмүүс байна. Тэгээд бид хаа явахаар бүр тийм өргөнд тариг оюунаас нь ажил хүчин болсон ингээд цагийг бариад ингээд сэтгэл хаваад нарийн шуурхай ажилласан байна. Энэ дээр би ханамжтай байгаа.
За мартаагүй юм шиг байна уу? Уснаас төрсөн өсгөн би. Би хөрхөн өнөкөн би. Угнаас төрсөн сүйсгэн би. Үнэн сайн найзууд би. Айлын яваг дуртай да. Айлхаг бидэх хүсэлтэй дээ. Таглах сайхан байшин да. Таглан наадах гайхан да. Харвар дэлхий тайраад. Хасгий сайхан айлын да. Сайн найзууд хаагда. Сансан хэрэгэ бүтэндээ. Ямар сайхан байна. Манай айчин үнэхээр сайхан юм уу? Чаваста. Асал нэг юм мартчихад. Таваад. Юу матлаада. Мэрикли. Нөгөө түлээ түүхтэй авч явна гэж бэлдсэн. Адас дэс. Сүхэтнэрээ мартсан мэт штий. Одоо яана. Сүх. Адас байхгүй. Цаваад. Цаад явдаг чинь бид үү? За юураа бодидоо. Харин тэр хоёрын хэнийг нь аваад ирэг. Гэхдээ тэр хоёрт яаж хэлэх үү? Эндээс дуудаад үзээ сонсгоолоо. Тэрэн дуудаад үзье. Өйдөгөө. Сүлээ. Өйдөгөө. Сүлээ. Өйдөгөө. Сүлээ. Өйдөгөө. Энэ хоёр юутэйс сонсохгүй нэ. Цаад яадаг юм бэлээ? Юусэн энэ модны орой дээр гарч байгаа дуудчих. Яаж гардаг юм бэлээ? Авирч чадах болов? Хөөе, Uvshen. Энд юу хийж байгаа юм бэ? Яагаад доогор дүүрэн хашгираад байна? Би чиний дууд гэртээ холоос сонсоод яарн нисч ирлээ шүү дээ. Яашгүй дээ.
Та яг л хэрэгтэй завтаа хүрээд ирлээ. Нэрнэ үү? Би чамд хэрэгтэй болоо юу? Хэрэгтэй. Маш их хэрэгтэй байл. Би энэ модноос буух гэсэн чинь яаж буухаа мэдхээ байлаа. Анх гарахтаа амаргал гарчихсан юмсан. Тэгсэн чинь одоо бууж чаддгүй. За. Аргагүй. Үнэндээ модон даврах амархан. Харин буух нь хэцүү дээ. Хөө, энэ чи юу гэсэн үг вэ? Харин авирахад хэцүү. Буухад амархан л баймаарий. Мөн хачнаа. Ер нь бодоод байх нэ. Би авирахтаа нэг их ядраагүй юм байна шүү. Харин буух гэсэн чинь ерөөсөө чадахгүй байгаа л сонирн байна. Хэцүү. Гэхдээ хэцүү байдаа гэж суугаад байл таньш. Хэцүү байдлаас урьдчилан сэргийлж авч явдаг юм байдаг. Тэр юу вэ гэдгийг чи мэднэ? Юу гэнэ? Урьдчилан сэргийлэх гинэ. Шашуугай. Та юуны тухай яриад байна? Шинээрээ гадарлахгүй байна уу? Үгүй. Би маш чухал юмны тухай ярьж байна шүү дээ. Айд явахдаа бүгд л авч явдаг тэр юмны тухай. Шашуугай минь. Та тэгэд хэлээд өгөөч дээ. Би бас л нэг юмны тухай мэдэх хэрэгтэй болж ах шиг байна. Чи гэрээсээ гарахдаа гар хоосон гарсан юм уу да? Юу ч авч гараагүй юу? Нэрээ. Би гарахдаа нэг юм мартаад гарсан юмсан. Тэгээ бодоод байсан чинь ерөөсөө санаанд юм орж ирэхгүй болохоор нь яваад өгсөн юм уу? Тэр чинь л буруу да. Айд явахдаа авч явах юмнуудаа сайн шалгаж байж гарах хэрэгтэй. Тэгэхгүй бол гэрээсээ холцсон хойно хэцүү юм болно шүү дээ. Тэгэхээр чи гэрээсээ гарахдаа суух гээд гарцаагүй хэрэгтэй юм аа. Үргэлж авч явах хэрэгтэй. Хүүлгийдөө миний натамхаг яана. Нэрээ би төлөө түүх гэж гарахдаа олс сүхээ матчихсан байна штэ. Тэгээд олс сүх байсан бол би энэ модноос хайж буух гэсэн хэрэггүй. Олс сүх байхгүй болохоор чамд яаж тайлбарлахаа мэдгүй л байна да. Тэгэхээр чи наана хэсэг хугацаанд тисээ сууж чадах уу? Би танайг илүү нисч очиод найзуудыг чинь дагуулад ирье. Тэгээ чамайг энэ модноос буулгаж авъя. За юу? Тэгээ өөр арга байхгүй юм бол би хүлээлгүй л яах вэ? Танд баярлалаа шашуугай. Зүгээр. Би нэг их удахгүй ирнэ. Нэрээ мөн ч тэмиг амт юм аа. Мэдэрэж олсоо мартаад гардаг. Одоо яг их үдэ. Ингээд л сууж байгаас өндөг хүмүүс их ухаантай юм уу? Олсоо мартав, сүхээ мартавгүй ч хашгираад байсан. Мэдсэн юм шиг л хийж байж дээ. Нар хүрчи. Түлэнд явбал олс сүхээ мартав. Жимсэнд явахдаа сагсаа мартав. Мөөгөнд явахдаа бас сагсаа мартав гэж. Мартахгүй санах ёстой юм мөн ч их байх юм уу? Над шиг мартамхай амтэн бол хэрэгтэй юм олон байх юм уу? Яа би билээ. Хөөдөө. Мундаг юм аа. Данч бухад яаж буухаа бодсон хийдэ. Буух чинь авирхаасаа хэцүү байдаг юм шүү дээ. Зарим мод олон мөчтэй болохоор буухад амархан байдаг. Харин зарим нь цөөхөн мөчтэй бол буухад бас хэцүү шүү. Тэгэхээр юм яаж мэдэх вэ? Айд явахдаа олс дэсээ битгий мартаж байна л да.
Та нар намайг битгий зэмлээд байл та. Би сайн мэдэж авлаа. Үүнээс хойш түлээнд явахдаа Остисээ мартахгүй авч явж байна. Нэрээ шүү. Та нар л намайг эндээс буудахгүй болвол би яаж буух юм болж байна? Би буруугаа ойлгосон шүү дээ. За. Үг олдож бүхэн боллоо. Одоо Өвснийг модноос буулгаж авцгаая. Тийх үү? Нэрээ хөөх юм Өвснийг буулгаж авахгүй бол ятраад модноос хариуг унах гэж байх шиг байна шүү дээ. Тийм шүү найзуудаа. Би ядраад хариуг унах нь та нар намайг бушуухан буулгаж аваач дээ. Тэгэхэд Өвснийг буулгаж авах нь тодорхой шүү дээ. Харин яаж буулгаж авах вэ? Заавал юу хийгээд өгөх юм байна уу? Би юусоо ойлгохгүй байна да. Нэр тийм шүү. Өвснийг яаж болгож авах талаар ярилцгаая. Би бодохдоо. Найзуудаа урлаач дээ. Би хариуг унах нь байна. Шашуугаа би унлаа. Хатаа унах гэдэг урлаарай. Шашуугаа хурдлаарай. Яаж болохыг заагаад өгөөрэй. Хурдлаарай. Найзуудаа хурдлаарай би унах нь шүү. Шашуугаа хурдлаарай. Би унах нь шүү. Ой. Адаахан. Би энэ үзүүрийг Өвсөн даваачаад өгööдөх юм. Юу гэвгүй? Би насны үзүүрийг авах гэсэн үг цаата. Найзуудаа энэ чи юу гэсэн үг вэ? Би та нарыг дээш нь татаж гаргах юм уу? Тэгээд хамтдаа доошоо буун гэсэн үг үү? Өвсөн намайг татаж гаргаад тэгээд Өвсний бүхэнд туслах юм уу? За болооч дээ өндөгхөө. Чи тэр өндрөөс унах юм бол хаг үсрээд л дуусна. Харин түүний оронд би дээшээ гарсан дээр баг. Хинч дээшээ гарахгүй. Зөвхөн Өвсөн л доошоо буун. Хой байцаараа. Тэгээд энэ олсноос чинь татаж доошоо унах хэрэггүй. Чи олсноос татаж унахгүй. Би чамайг татаж буулгана. Юу гинэ? Татаж буулгана гинэ. Би татагдаад унана үстэй. Та нар ихлээр миний юу хийх гээд байгааг сонсоод өгөөч. Дараа нь энэ олон асуултуудаа тавь. За юу? За. За тэгэхээр Өвсөн чи наадоосоо мөрчил дээгүүрээ давуулаад тэгээд гисээ тойруулаад Багдад уйчих. Одоо яах вэ? За, уйсан уу? Уйчихсан. Сайн бай. Одоо бид нар чамайг татнаа. Тэгэхээр чи доошоо унжаарай. Бид нар энэ олсоо багаар суллаад, уулсуулаад буулгана. Ойлгов уу? Ойлгоо. Танайдаа суллаарай. Ямар гоё найзуудаа би буугаад ирсэн. Хачи яма тий. Бид нэр ундаг байгаа. Өвсгнээ татаад буулгачихлаа шүү дээ. Тийм ээ. Шашуугаа. Хаач намайг тэр өндрөөс татаад буулгачихлаа шүү дээ. Тийм шүү. Бид нэр Өвсгийг татаад буулгачихсан шүү. Ямар чиглэлтэйг татаад буулгачихсан да? Татаад буулгачихсан. Татаад буулгасан. Нэрээ тэгдэж шүү. Татаад буулгачихсан да. Астапай татаад буулгачихсан. Өснөс төрсөн өсгөн би. Өвгий хөргөн анагөн би. Өвгнөс төрсөн сүйсгэн би. Үнэн сайн найзууд би. Айлын явах дуртай та. Айлгад идэх хүсэлтэй дээ. Танилцах сайхан байсан та. Тоглон надах гойхон та. Харваад их хитэрат. Хасгүй сайхан айсан та. Сайн найзууд хаанта. Сансан хэрэгэ бүтэндэ. Алтан нараманда. Идэх өглөө баслата. Аян цаан гараад. Ирээс харваад туланда. Харваад их хитэрат. Хасгүй сайхан айсан та. Сайн найзууд хаанта. Сансан хэрэгэ бүтэндэ. Шиний хаа эрлийн өглөө шиний хүрмийн өглөө
Хүүхэд хүмүүжлийн эрг арга. Хүн бүр хүүхдээ сайн хүн болгож өсгөхийг зорддог. Тиймээс аав ээж та бүхэн өөрийн зорилгодоо нийцсэн эрг аргаар хүүхдээ хүмүүжүүлэх хэрэгтэй. Та хүүхдээ хүмүүжүүлэхдээ дараах аргуудыг өдөр тутамдаа ашиглаарай. Хүүхэдтэйгээ ярилцах, хамт байх цаг гаргаарай. Та маш их ажилтай байсан ч гэсэн хүүхэд гэр бүлтэйгээ ярилцах, тэдэнтэй хамт байх цагийг өдөр бүр гаргаж байгаарай. Хүүхэдтэйгээ чөлөөтэй ярьж, тэдний саналыг сонсох нь ирээдүйд өөртөө итгэлтэй, бие даасан хүн болж төлөвшөхтөн туслах болно. Өөрөө зөв үлгэрэл, таны хийсэн үйлдэл хэлсэн үг бүхнийг хүүхэд тань даган дуурайдаг тул та үргэлж зөв үг үйлдэлээр үлгэрлэж байгаарай. Тиймээс эцэг их та өөрийн дутагдaltaй талыг анзаарч түүнийгээ засахыг хичээх нь чухал. Хүүхдээ хүндэлж магтан сайшаа. Хүүхдийн хийсэн зөв үйлдэл бүрийг анзаарч магтан сайшааж урамшуулж байх хэрэгтэй. Магтуулсан хүүхэд өмнөхөөсөө ч илүү ихийг хийж мэдэх гэсэн хүсэлтэй болно. Та магтахдаа хүүхдийнхээ хийсэн зөв үйлдэлийг нь магтаарай. Үгэлхээс татгалз. Та хүүхдээсээ хүсэж байгаа зүйлээ олон удаа давтаж хэлэхгүй байхыг хичээгээрэй. Үгэлх нь хүүхдийг хүний үг сонсох дургүй болгодог. Тиймээс хүүхэдтэйгээ намуун зөөлөн хоолоогоор нүдрүүн харж байгаад ярилцах нь илүү үр дүнтэй. Зодож шийдэхээс татгалз. Зодуул шийдгүүлдэг хүүхэд үзэл бодлоо илэрхийлэхээс айдаг. Өөртөө итгэлгүй, өөрөөсөө сул дорой нэгнийг дээрлэхдэг. Бусдыг даган дурагч болон төлөвшдөг. Тиймээс аав ээж та хүүхдийн хийсэн алдаатай үйлдэлийг засахдаа тэдэнтэй ярилцаж, буруу хийсэн зүйл нь юу байсныг ойлгуулж, тэдэнд туслах нь чухал юм. Та бүхэн Монгол телевизийн нэвтрүүлгийг үзлээ. Дараагийн дугаараар уулзцгаая.